За, Нямдар сайд, баяр хүргэе. Хэрэгжлэх газрын дарга дээр очиж байгаа маань бодвол та нар нэлээд зөвлөлдөж ярьж ижил хийсэн байх. Бас л хэрэглэх газар гэдэг бол маш том гал тогоо, тэрийг бол мэдж байгаа. Та бид нар ч гэсэн таныг хууль зүйн сайд багтаг нэг кабинетд байсан. Тэг улс төрчихгүйгээр явмаар байдаг. Улс төржмөөргүй байна. Энэ манай зөвлөхүүд ингээл дандаа л хамтарч ажиллаж байсан, тантай байсан хүмүүс. Эднэрээр л дамжиж бид нар юм ярина. Олон юмн дээр та бид хоёр санал нэгддэг, олон юм дээр санал нэгддэг. Тэгээд энэ дөнгөж 40 гарч байгаа энэ ерөнхий сайдаа хамгаалж явмаар байгаа маань чинь Монгол улсын одоо ерөнхий сайд хүн шүү дээ. Намчрахмааргүй байна. Бид нар олон жил намчрлаа. Юу олс долоосон юм бэ? Нөгөө ядууралч нь яваалаа дундаж давхарга байхгүй боллоо. Та бол энийг бүгдийг мэдж байгаа. Тэгээ амжилт хүсье. Дүш одоо хамгийн том одоо дүршц нь бол та юм шиг байна. Одоо насаараач, үдсэн туршлагаараа ч гэсэн.